Сонгогчдын өмнө бас хэлэх жоохон хэцүү л асуудал болж байна. Одоо нөгөө их хурал тийм ээ. Нэмэлт өөрчлөлтийг хийж чадаагүй цаг хугацааны юунд орцсон гэдэг. Тэгэхээр эн чинь бас бидний л хариуцлага энд байгаа ажиллаж байгаа бас энэ хууль цалин аваад ажиллаа хийж байгаа тамгын газар энтрийн бас асуудал болчиход байгаа. За тэгээ яг нэгэн тийм юм болчихсон. За тэгээ үүнийг дагаж гарч ирж байгаа үр дүн бас сөрөг үр дүнгууд байна. Одоо ингээл дахиад сонгуул зарлцсан тийм ээ. 1 тэрбум гаруй төгрөгийн одоо санхүүжилт хэрэгтэй гэдэг энэ сонгуульд хэрэгтэй гэдэг. Дахиад нэг улс төржилт дахиад нэг сонгуул ингээд болох гэдэг юм л да. За дээрэс нь энэ дээр энэ сонгогчдын одоо эрх ашиг дахиад зөрчигдөж гин гэж би үзэж байгаа. Тэрний үгээр тухайн одоо суманд одоо нэг сумн дээр жишээ авах тухайн сум нь өмнө нь эрх барьж исэн одоо намынхаанда хариуцлага тооцоод нөгөө талд нь саналаа өгчөж байгаа. Тэгэнгүүт тэр санал өгсөн хүмүүс дотроос одоо манай аймгийн зарим сумдууд байна л да. 2 аймгийн 2 мандаттай газар 2 сонгогчж байгаа. Тэгээд одоо том юм гээд аймгийнхаа тал руу аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчөө үлдээгээ сумнаас асгачаар эргээд нөгөө сумд чинь нөгөө ялагдсан нэг суудлаар ялагдсан нам чинь иргэдийн хурл дээр олон болчиход байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө сонгогчдын өөрсдийн сольж ажлыг хийх сайжруулах гэсэн энэ хүсэл зоригч ингээ бас л алга болчиход байгаа. Тэгэхээр энийг одоо цэц дээр бас яаж тооцсон юм болоо энийг тооцоод одоо нэгэнтэй л их хурлын шийдэж чадаагүй нэмэлт өөрчлөлтөө хийж чадаагүй байжгаад ийм одоо алдаа гаргацсан юм чи энийг бас цаг хугацааных нь хувьд нь яг тэр сонгогдсон хүмүүсийн буруу биш. Тэр чинь хуулиа баримтлаад нэр дэвшил сонгогдсон. Тэгэхээр цаг хугацааг нь бас жоохон цааш нь харах ийм байсан юм болов уу гэж ингэж бодож байгаа. За дээрэс нь энэ сумын иргэдийн хурлын төлөөлөгч хүн аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч байж болно шүү дээ. Би бол тэгж боддог. Аймгийн төлөөлөгч аймгийнхаа хурал дээр аймгийн засаг дарга, аймгийн иргэдийн хурлын бодлого шийдвэр хийх гэж байгаа ажил тийм ээ мөрийн хөтөлбөр энтрээ мэдээлэл авч ирээд сумынхаа иргэдийн хурал дээр бас төлөөлөгчийнхээ хувьд суудаг тэндээ аймагч нь тийшээ явах гэж байгаа юм байлаа шүү. Нийслэл чинь тийм ажил хийх гэж байгаа юм билээ гэдэг мэдээллүүдийг өгөөд явах мэдээлжүүлэх тал дээр бол би бол бас эерэг гэж ингэж харж байгаамаа. За тэгэхээр асуулт нь бол энэ яг тэр одоо тэр нэг суудлын зөрөөтэй ялж ялагдаад тэгээд нөгөөх нь ингээд одоо сонголтоо хийгээд явцсан чинь нөгөө талд нь сонгогчдын одоо санал өгч олонх болгоогүй тал энэ хуулийн дараа олонх болчиход байгаа. Энэ асуудал яригдсан уу гэдэг ийм асуултыг асууя. Цэндийн санал өгч ирсэн. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Яг цэцдэр бол ийм асуудал яригдаагүй. Гэхдээ гарсан дүгнэлттэй холбогдуулж тухайн одоо 2 шатны сонгуул нэр дэвшээд ялцсан төлөөлөгчийн хувьд бол нэг шатныхаа иргэдийн хурлын төлөөлөгчийг сонгох ийм одоо нөхцөл байдал үүсэж байгаа. Тэрний үр дагавраар цаана нь суманд одоо яг ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм байхыг үгүйсэхгүй. Хэд хэдэн суман дээр бас ийм нэг хүний зөрөөтэй сонгуулийн үр дүн гартсан бүрэн эрхээ хэрэгжүүлээд явж байгаа тохиолдлууд байгаа юм билээ. Би бол сонгуулийн орооныхоос авсан мэдээллийн хүрээнд бол за тэр сонгуулиуд дээр одоо дахин сонгуул болно гэсэн. Яагаад тэгэхээр таны хэлдгээр давхар сонгогдсон хурлын төлөөлөгч дээд шатныхаа буюу аймгийнхаа иргэдийн хурлын төлөөлөгч байна гэдэг сонголтоо ер нь бол 100% хийсэн юм бил. Тэгэхээр цаана голцоо сумын иргэдийн хурал дээр дахин сонгуулиуд болох нөхцөл байдлууд бол бий болоод байгаа. Тэр давхар сонгогдсон төлөөлөгч нарын буруу биш. Энэ дээр бол их хурл, тамгын газар бид нар бол одоо бас бурууга хүлээн зөвшөөрөх ёстой. Өөрсдөө ийм хийдэлтэй хууль, зөрчилтэй хууль баталсан, янз бүрийн шалтгаан ярьж байгаа нэгж байгаа хуулийн баталж өгөөгөөс болоод өнөөдөр бид нар дахин сонгуул, түүнийг дагсан одоо төсөв санхүүгийн асуудалч хүртэл гарч ирж байна. Тийм учраас ийм сөрөг ур дагаврууд бол гарч байгаа гэдгийг хэлье. Тэгэхээр тийм цаашдаа бол одоо бид нар ийм зөрчилтэй гэдэг юм уу хууль батлахгүй байхыг л одоо хаана анхаарахгүй бол одоо булгантуяа гишүүний асуудал дээр ч хүртэл одоо энээс л үүдэлдэн шүү дээ. Үндсэн хуулийн зөрчилтэй зүйл заалт ерөнхий сайдыг огцруулалттай холбоотойгоор элтэд энэ хууль ийм байгаад ингээл бид нар батлаад явцсан ийм асуудал. Одоо ингээл их хурлын тухай хууль, дэгийн тухай хуульд үндсэн хуульд нийцүүлж нэмэлт өөрчлөлтөө хийх гэл ингээл явж гин. Араас нь хөөгөл. Тэгээ элтэд ийм үндсэн хуулийн зөрчилтэй хуулиудыг бид нар баталчаад тэгээ нийгэмд ийм сөрөг үр дагавар үүсгчээд төсөв санхүүгийн болоод үйл ажиллагааны улс төржилтийн за магадгүй орон нутгийн одоо эрх барих
одоо засаглал өөрчлөгдөх хэмжээний асуудал ч үүсэхгүй ийм асуудлууд би энийг одоо хүлээн зөвшөөрөхөөс аргагүй. Тэгээ одоо бид нар бушуухан нэгжийн хуулиндаа нийцүүлж, үндсэн хуулиндаа нийцүүлж, орон нутгийнхаа сонгуулийн хуулийг өөрчилж засаад явахаас өөр аргагүй. За баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авч туслаа.